танилцуулах мэдээ. Маш нууц. Нэгэн байгууллагын үйл ажиллагааны тухай. Бүгд найрамд Хятад улсын Хятадын олон улсын соёлын харилцааны төв гэдэг байгууллагын ажилтнуудын ярьснаар уг төв албан ёсны бус гэхдээ дээд байгууллагын зөвшөөрлөөр ажиллаж байгаа аж. Энэ төвийн үйл ажиллагааг бүх Хятадын ардын төлөөлөгчдийн их хурлын байнгын хорооны орлогч дарга Пин Чун удирддаг байна. Энэ төвтэй дотн харилцаатай зарим иргэн манайхаас аагтлагдсан гих танк хуйт худалдан авч урагш гаргахыг оролдож байгааг нь зорилгоно. Судалгааны буюу манай байлдааны зарим техникийн чадвархийг тогтоох, зэвсэглэлээ шинчилэн сайжруулахад ашиглах гэсэн далд санаатай байж тун болзошгүй. Танкийг 1 тонныг нь 750, хуйхтыг 1 тонныг нь 450 Америк долллараар тус тус худалдан авахар тооцсон хөөцөлдөж буй болно. Иймд эдгээр техникийг худалдахтаа цаашид цэргийн судалгааны ямар нэг зориулалтаар ашиглах боломжгүй болох нь зүйтэй юм. Мөн тус төв Эрдэнтийн зис малбидений үйлдвэрийн талаар сонирхож, монголчууд энэ үйлдвэрээ бүрэн ашиглаж чадахгүй байгааг судлан, чадвал 1 тонн зисийг 700-750 Америк долллараар худалдан авах бодолтой байна.